үзүүлэх шаардлагатай гэдэг дээр бол дэмжиж байна. А гэхдээ энэ төрийн хяналт шалгалт үйл ажиллагааг төр хугацаагаар тэгтээ бүр 3 жилээр зогсоолоо гэд бизнес эрхлэгч аж ахуй нэгжүүдэд яг тийм бодтой дэмжлэг тусалцаа болж чадах юм уу? Харин тэрний оронд хамгийн их дарамт учруулж үйл ажиллагаанд нь саад болж байгаа энэ төрийн хяналт шалгалтын давхардал нэг бизнес эрхлэгчдэр хит хитэн төрийн байгууллага цагдаа мэрэгжлийн хяналт гэх мэт байгууллага ирж хяналт шалгалт хийдэг. За тэр хийдэл эрхцүүн орчныг нь ойлгомжтой болгох юм бол илүү их дэмжлэг болох юм шүү. Ер нь бол гадаадын хөрөнгө оруулалт одоо хийх хамгийн гол үндэслэл нь бол тухайн улс оронд энэ бизнесийн орчин нь боловсронгуй болсон юм уу? Улс төрийн нөхцөл байдал нь тогтвортой байдаг юм уу гэдэг энэ хоёр зүйлийг бол хамгийн түрүүнд хардаг. Тийм учраас төрийн хяналт шалгалт тэрийг төр зогсоохоосоо илүүтэй татварын хөнгөлөлт. За эсвэл энэ хяналт шалгалтын эрхцүү орчин илүү боловсронгуй болгох тал дээр энэ давхардлыг арилгах тал дээр ажиллах юм бол бизнес эрхлэгчдэд маань бодиттой одоо дэмжлэг болох юм биш үү гэсэн ийм одоо санлыг хэлмээр байна. Тэгээ надаа 3 асуулт байна. Нэгдүгürt бид нар энэ одоо төр хугацаагаар энэ зогсоо хяналт шалгалтыг сулруулж явах хугацаанд ямар нэгэн энэ эрсдлүүд гарах юм бол хэн хариуцах юм бэ? Энэ хохирлыг хэн барагдуулах юм? Энэ зохицуултыг яаж хийхэр төлөвлөж байгаа? Хоёрдугаарт бид нар үүнийг хийх тэр нийгмийн ёс зүй хандлагын тэр төлөвшөлд яг цөм бүрдсэн гэж та нар харж байна уу? За гуравдугаарт төлөвлөгөөт бус хяналт шалгалтыг энэ 3 жилийн хугацаатаа зогсоосноор ямар ямар эрсдлүүд учирж болох талаар урьдчилж энэ эрсдлийн тооцоо хийсэн үү? Тэдгээр дээр тулгуурлаж эрсдлийн төлөвлөгөө гарсан уу гэдэг ийм асуулт байна. Би яагаад энийг энэ 3 асуултыг асууж байгаа юм бэ гэхээр өнөөдөр бүр бодит жишээ байна. Өнөөдрийн хууль эрхцүүн хүрээнд чинь жишээлбэл наад захын миний одоо сонгогдсон тойрог болох Завхан аймгийн 24 суманд баригдсан энэ өнгөрсөн 10 жил хийгдсэн энэ бүх бүтээн байгуулалтууд чинь чанаргүй болчоод штэ. Энэ дээр өнөөдөр хинч хариуцлах хүлээхгүй байна. Үндэсний аудитын газар очоод 16 суманд энэ чанаргүй байна. Бүтээн байгуулалтууд нь чанаргүй байна. Энэ хийжсэн төрийн албан агчид нь хангалттай ажиллаагүй байна. Хүүхдүүд одоо агааржуултгүй цэцэрлэгт явж байна. Ямар ч одоо акустик тайз байхгүй ийм соёлын төв барьсан байна. Харахад энэ жорлон байгаад байгаа боловч эмэлгийн жорлонгүй байна. Паллон тавьчаад яваад өгсөн байна гэд бүгдэн дээр нь үндэсний аудитын газар дүгнэлтэ гаргачаад ахад энийг хүртэл араас нь засч залруулах тийм одоо боломж байхгүй байгаа юм аа. Тэгээ сая одоо мэрэгжлийн хяналтын газар шүлхий асуудлыг бид нар хариуцахгүй гэлчлээ. Энэ хүнсний аюулгүй байдал, хүний эрүүл мэндийн асуудал энэ болгон дээр өнөөдөр хэн хариуцлага хүлээх юм бэ? Талбай дээр гарч ирсэн залуучууд чи ажиллаа хийгээд байгаа нь төрийн албан агчдыг дотоод хүнд суртал, авилгал, хэл хахуул энэ бүх юм арилгаад илүү иргэдийн төлөө сайн ажиллаа хий гэж хэлээд байгаа шүү. Тэгээ ажиллаа хийгээд багт чи ажиллаа улам сулруулах ийм юм оруулж ирээд байгаа чинь яг ямар учиртай юм бэ гэдэг ийм асуултууд байна. За Барсрынгийн баасанд орч 82. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. Хяналт шалгалтыг сулруулах уу, хохирлыг хэн хариуцах вэ гэж нэг тагс олсооч байна. Энэ бол хяналт шалгалтыг баяр сайхан гишүүний энэ хуулийн төслийн өргөн мэдүүлэгч тэр сая ажлын хэсгээс байнга орон зогсон сандарчид сулруулахгүй. Ер нь нэг л төрийн хяналт шалгалтыг өөр яг эрсдэл ихтэй буюу хүний энэ амьнас, эрүүл мэнд, байгаль орчинд одоо хүнсний аюулгүй энэ яг чиглийн хяналтууд бол яг эрсдэл ихтэй тооцогддог. Энэ чиглийн төлөвлөгөө хяналт шалгалтыг нээж өгсөн байнга оронс. Тэгэхээр энэ чиглийн төлөвлөгөө хяналт шалгалтууд төлөвлөгөөнд батлагдаад хуулиараа бид нэр 12 сарын 1-нд төлөвлөгөөгөө батлаад олон нийтэд мэдээлэх ёстой байдаг. Тэгэхээр энэ хугацаанд энэ төлөвлөгөө батлагдаад олон нийтэд мэдээлэх асуудлууд явнаа. За та сая нэг жишээ авталж энэ соёлын төв сургуулийн барилгын асуудлууд ярьж байгаа гээд энэ дээр бол яг ингээд янз бүрийн одоо тийм хуулийн давхардлууд юмнууд бас байгаад байгаа. Та бас асуулт асуухаас өмнө хэн шалгалтын давхардлын талаар ярьсан. Би тэнд ганцхан нэг хуулийн жишээ уншаад өгөхөд энэ хуулийн давхардал маш их байдаг юм аа. Ер нь бүх хуулиуд дээр. Жишээ нь автозамын тухай хууль дээр автозам замын байгууламжийг барих, арчлах, засварлах, хамгаалах, ашиглахтай холбогдсон хууль тогтоомжийн биелэлтэд тавих төрийн хяналтыг автозамын өмчлөгч нь, эзэмшигч нь, хариуцагч нь
төрийн хяналтын тухай удаасны дагуу мэрэгжлийн хяналтын байгууллага, бүх шатны засаг дарга, холбогдох эрх бүхий албан тушаалтнууд хяналт тань гэдэг баахан хүмүүсүүд хариал болчдаг. Яг энэ мэд хуулиуд маш олон байгаа. Бүх юм дээр яг мэрэгжлийн хяналтыг оролцоо. Ялангуяа эрсэл багтаа дээр. Чи нөгөө би шүлхийг хилээлдэг. Би бол шүлхийг хариуцахгүй гэж хэлээгүү. Шүлхийг бол манай мэрэгжлийн хяналтын байгууллага хариуцсаар ирсэн. Одоо ч хариуцж байгаа. Гэхдээ манай мэрэгжлийн хяналтын байгууллага чиг үүрэг биш аахгүй гэж шүнэ. Энэ бол мал эмнэлгийн ерхий газар байгуулагдсан. Энэ малын эрүүл ах болго эрүүл байх асуудал мал эмнэлгийн газар. А давхар манай хяналтаа тавиад хуулиараа давхар хяналт хийх учраас манай хяналтаа тавиад явж байгаа маа. За төлөвлөгөө төлөвлөгөө шалгалтын эрсдлийн төлөвлөгөөг гаргахгүй гэсэн. За манайх нөгөө сая би хэлсэн эрсдлийн шалгуур үзүүлэлтийг засгийн газараас батлаад жагсаалтын шадар сайд баталдаг. Шадар сайдаараа жил болгон жагсаалтаа батлуулаад манайх 160 мянган одоо аж ахуйн нэгжийн объектээр эрсдлээ тооцоод хамгийн их эрсдэлтэй гэсэн 10 мянган орчинд нь бид нэр объектийн одоо эрсдлийн үлгээгээ одоо объектийн одоо төлөвлөгөө шалгалт хийдэг. Тэгэхээр бид нэр энэ төлөвлөгөө бол батлагддагаараа батлагдаад явна гэдгийг танд хэлье. За нэмэгийн их болчих шүү. За энэ улс их хурлаар хилцээд үзэл баримтлалын хүрээнд буюу хяналт шалгалтын тоог тодорхой хэмжээгээр мэрэгжлийн хяналтын байгууллагуудад хариуцлагын эрсдлийн үнэлгээ гэдэг юмных нь хариуцлагыг хүлээлгээд хяналт шалгалтын тоог цөөрүүлээ гэсэн ийм үзэл баримтлаар хэлэлцээд ороод ирээ гэж биднэрт үүрэг өгөөд тэгээд манай ажлын хэсэг байнгын хороо энийг хэлцэж оруулж ирж байгаа маа. Энх бол Дадья Сүрэн, Ганбаатар, Дорчам, Жаргалмаа, Мөнхөргөл, Пүрвдөрж, энх хоёр Цэрэн Пүнзэгс ийм бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг энийг яриад байнгын хороогоор оруулж ирж байгаа. Одоо манай гишүүд энэ хэлцэх хэсэг үүдтэй холбоотой гол төлөвтийн асуудлууд бас яриад байх юм. Би бол одоо их хурлаас энэ үнийг Монгол Улсын засгийн газраас оруулаад ирлээ. Энэ үзэл баримтлалын хүрээнд хилцээд гаргая. Тийм учраас та нар ажиллаад оруулаад ирээ гэсэн хэмжээнд нь одоо болцооныхоо хэрээр бас энэ чинь ажлын хэсэг 2 удаа, дэд хэсэг 3 удаа нэлээх яралтай хилцэгдэг юм. Энэ бүр сар хилцчихэж оруулж ирж байгаа. Тэгээд бас дутуу санаг байгаа юм шиг байна л да гишүүдийн тавьж агаар би нэг ийм тайлбар хийчихээ. Түгээсээ түүнээс одоо энэ байнгын хороо ч юм уу эсвэл энэ ажлын хэсгэлийн нэг л нэг л гаргаал. Тэгээд хяналт шалгалтуудыг бүгдийг зөксөгөөд хор уршиг тарчих гээд байгаа юм байхгүй шүү гэдгийг нэгдүгээр хэлье. Энэ хууль ингэж орж ирж байгаа нь их хайцсангүй баг тус болж байна. Түүнээс нэг мөсөн их тус болохоор хууль оруулж ирээд ярих гэсэн санаанууд зарим гишүүдээс гарч ийн болно л доо. Болно. Тийм ч учраас бид нэрийн тогтоол дагуулж гаргуулад хяналт шалгалтын хуулиа нэг бүсэнд цэгцлээд оруулж ирээ гэж үүрэгс. Энэ өөрөө их олон салбар дамжсан. Олон зүйл давхцсан. Зүгээр нэг удаагийн ингээд нэг ийм жижигхэн хуулиар зохицуулах асуудал биш учраас энэ дотор тэр манай гишүүдийн санаа зовж яриад байгаа бүгд ороагүй үнэн. Хууль нь өөрөө нэг үзэл баримтлал нь явцсан болохоор ийм байдалтай орж ирж байгаа. Хамтлага нь төлөвшсөн юм уу, бүрдсэн юм уу гэдэг асуудал ярьж байна. За тэрийг тогтооход хэцүү л дээ. Тэрийг бүрдсэн хон оруулж ирнэ гэвэл тэгээд одоо хин тэрийг тогтоодг юм байгаа. Одоо хамтлага нь бүрдсэн учраас ийм хууль гаргаж болно гэсэн байдлаар одоо яаж ойлгох юм бол одоо би тэрийг сайн мэдэхгүй байна. За хин ямар нэгэн асуудал гарвал хин хариуцах, хин төлөх энийг бол түрүүн бас хэд хэд удаа хариулсан учраас шаардлагатай бол мэрэгжлийн хяналтын яамна хариулна үз нэмээд зүгээр маш товчхон хэлэхэд ер нь зарим энэ хяналт шалгалтын ажлууд чинь заавал хийх хуулийн залтаа байд юм байлээ л дээ. Хэрвээ энэ хууль ингээд очил хуучин юм бүгдээрээ явдгараа л явна. Шинэ хууль ороод иртэл тэгээд бах байдгараа л байжлаа гэсэн үг. Одоо сайн байна уу, муу байна уу тэрийг би хэлээгүй. Яг хуучнаараа үлдэн зүгээр энэ үзэл баримтлалын дагуу хилцээд болцооны хэмжээгээр засаад янзлаад гаргавал нөгөө хуулиар заавал хийх ёстой зүйлүүдийн тоог цөөлөд цөөлөхдөө мэрэгжлийн хяналтын байгууллагуудын чадвар, за тэр нөгөө
эртний үнэлгээ гэдэг соолом жил хэрэгжүүлээд ирж байгаа ажлын одоо арга чиг хандлага зарчмын юмд нь найдаад тэгээ засгийн газраас багч гисэн одоо энэ үнийг нь шинэ За болч нэмээ байсаа гэж шууд тодорч. За 81 сайн зэрэг. Пүржийн сайн зэрэг. Хойд зүт тодорг юм. За баярсан гишүүний асуулт зүгээр нэмж хариулъя бас Немагийн колд дараа бас ерөнхийд нь хэлчлээ. Тэгвэл ерөн зүгээр аливаа асуудлыг бид нэр эрслэлийг бууруулахын тулд заав шалгалт хийснээр биш байхгүй. Тэр энэ эрслэлийг бууруулах алхам бол ерөнхийдөө тэр хууль тогтоомжийн сурчлан таниулах, хуулийг хэрэгжүүлэх чинь аль багш маань өөрөө энэ хуулийн мэдгээ нэмэгдүүлэх, арга барилаа өөрчлөх, хандлагаа өөрчлөх. За эргээд энэ стандарт зааварчлуулгуудын сурчлан таниулах, сургалт хийх. Энэ хуулийн гол философи бол төрөн бас нэг гишүүдийн асуулт нэрсэн завсрын дүү байгаа үнэн. А үүний дараа том шинжилгүүд нь явна гэдэг зүйлийг бас Немагийн колд гишүүн хэлж байгаа. Энэ 5 сард өргөн барина. Энэ дээр нэг шалгуулагч, шалгагч хоёр гэдэг харилцаанаас биш хамтран ажиллагч хамтарч энэ асуудал эрслээ бууруулъя. Эцсийн үндэ бас хэрэглэгч гэдэг этгээд бас хяналтыг тавина. Хүмүүс энэ оролцоонуудаа хангаж ажиллая л гэж. А гомдол мэдээлэл гарвал бид нар шалгагдгаараа шалган тодорхой эрсдэлтэй нөхцөл байдлуудаар төлөвлөгөө шин шалгалт үргэлжлээд явна гэж бодож байгаа. За эрслийг одоо хэн хариуцах вэ гэдэг төрөн бас хэд хэдэн асуулт гарсан. Ерөн зүгээр гин буруутаа этгээд одоо ч хариуцсан явдаг. Үүн дээр нь мэдээж төрийн шалгалтын байгууллага гин буруутаа эсхийг нь тогтоож өгдөг. Одоо яг тухайн энэ эрүүгийн гимтэрэг байна уу зөрчил байна уу гэдэг юм уу бүх одоо төвшингөөс нь шалтгаалаад энэ хэвэр хатгал нэг төсөө. Тэгэхээр энэ бол цаашдаа хандлагын өөрчлөлт болох ёстой. За бид ч гэсэн энийг өөрчилж ийж эргээд энэ хамтран ажиллах гэдэг үгээсээ төр бүгдийг хийх биш. Магадгүй дараагийн хууль эрх зүйн шинжилгээрээ зарим эрсдэл багтаа дунд зэргийн эрсдэлтэй зүйлүүдийг бас мэрэгжлийн албанд нь шилжүүлэх, энэ хувийн өвчлөлтөнд шилжүүлэх. Эргээд энэ хувийн өвчлөлийн одоо мэрэгжлийн албаудад нь хяналтаа тавиад, гишүүн байгууллагуудаа хяналтаа тавиад, үүнийг бас мэрэгжлийн хэлтийн байгууллага тайлагнадаг, хамтарч ажилладаг энэ соёл руу орох хэвээр. За тэр завхандах орон нутгийн тэр барилга байгууламжийн одоо стандарт бус байн барилга холбож энэ захиалагчийн бас буруутай үйл ажиллагаа сонсогдож байна. Гэтэл яг нөхцөл байдал фактыг мэдхгүй учраас дүгнэлт хийхэд хэцүү. Хоёрдугаарт бид одоо бас сая баталсан цахим багц суулын нэг бол нийтийн мэдээллийн ил тод байдлын үйл байгаа. Энэ улсын комист барилга боломжийг хүлээж аваад байгаа хүмүүсүүдийг хин хин одоо хүлээж аваад байгаа гэдэг нь ил тод тавьж байгаа. Яагаад стандартын бол шаардлага хангаагүй энэ захиалагч одоо буюу ажлын даалгавар тавигдсан шаардлага хангаагүй барилга боломжид авч татвар төлөгчдийн мөнгийг хохироож энэ суралцж байгаа хүүхдүүдийн болоод одоо эмнэлгийн үйлчлэгээ авч байгаа хүмүүсүүд ирэх ашиг хохироод байгаа юм байна. Энэ ил тод гарна. Ингээм бол энэ хариуцлагууд олон нийт төр талаасаа ч гэсэн шахаад ажиллах юм бол бид цаашдаа хаанаа бас одоо юу гэдэг хариуцлагатай байх энэ одоо зүйлүүд бол бүрднэ гэдэг зүйлийг бас би танд хэлмээр байна. За баярсан гүн тодорхойлцоо. За миний хэлж байгаа гол асуулт бол бид нар энэ дээр ёс зүйн болоод хандлагын энэ ажлаа чин сэтгэлээсээ хийх тэр төлөвшөл нийгэм тогтсон уугүй юу? Энэ цаг нь болоогүй байхад ийм одоо хууль гаргаад байгаа юм шүү гэдэг нэгдүгээр асуулт. За баасан дорж дарах хэлж дээ. Мэргэжлийн хяналт тэгээд хяналтаа тавиад мал эмнэлгийн газар нь хариуцаад байхад өнөөдөр шүлхэн асуудал Монголд ямар байдалд хүрчээд байгаа юм. Бид нар хуулиа бариад хяналт шалгалтаа тавиад байхад өнөөдөр Монголд асуудлууд ямар түвшинд байгаа юм бэ гэдэг л асуудал байна шүү. Тэгээд энэ банк орны саналд өгнөлтөн дээр чинь бичээд ороод ирсэн ба шүү. Хүний амь нас хохирохоос бусад ажлын ачаалалтаа өдөр нийтийн амралтын газраар төлгөөт бус шалгалт хийхгүй гэд. Тэгээд энэ үеүдэд заавал иргэдийн гомдлыг хүлээгээд улмал завхран шүү. Тэгээд сайн зөрөг дарга та эн үндэсний аудитын юу дүгнэлт гарцсан байгаа энэ дандаа төрийн албан агч нар оролцсон лувер байгаа хгүй. Тэгэ энийгээ бид нар завхарлаа шийдэж чадахгүй ч ирээдүйд бид нар дахиад ийм одоо хөнгөрүүлсэн хууль оруулж ирээд улмал За төмөр тоогийн төвшин гүшүү. За